За. Маргааш шөнө үгүй өчигдөр ээж аваар сэлэм авна л гээд сэлэм авцаа. Энэ нөгөө Facebook дээр яваад идэх сэлэм. Янз гоё юм билээ. Энд дээр орчлуул тийм үү, орчлын дараа юм тийм. Энийг бол аарва. За. Дүүгүрэн тэр ногоон цэвцэн батарейка тавьж байгаа миний юм цогцол өмсчихтэй. За. Тэгээ хүнчлэр юм юу да. За. Аа над намайг даарч гээд зөвлөгөө өгч. Тэгээд одоо энэ нь болохоор яг энд орчтой дардаг таньсан. Би хүмүүсээ ярьсан. Энэ болохоор сэлэм нь нөгөө гэрэл хасаад байдаг, уур муур гараад яа ууран гарахгүй юм бэ гэж байвал энэ дээр ус хийх юм билээ. Ус хийгээд тэгээд уур гардаг. Тэгээд энэ дээр болохоор нэг товчлуур. Энэ товчлуур дээр дараад ийм яг одоо ингээд өнгө солигддог. Энэ гэхдээ улаан өнгөтэй сэлэм болохоор надад энэ улаан өнгө нь аймар зохицож байна. Одоо та нар харж байна. Улаан. Харанхуйд яаж харагдах мэ гэж байвал харанхуйд харцгаая. Ваготой нөгөө жигнэсэн гурилтай хийхээр миний хүү идэх үү? Идэхгүй юу? Идэхгүй нөгөө өөр хоол. Зөв. Тэгв. За, нойл өрөөндөө ороод ирлээ. За, энэ сэлэм нь энд байна. Харанхуйд ингээ гэрэлтэж тийм байна. Энэ булангийг харж байгаа бах. Одоо та нар хар. Юу? Харанхуйд ингээд харанхуйд айдаг хүмүүст бол энэ сэлэм аймар хэрэгтэй. Яа. Энэ ингээд бичлэгдээ цагаан ирсэн учраас энэ юундээ шар астай шүү. Энэ бүр өнгөөр хасдаг. Янзын гоё. Одоо та нарт харуулъя. Яг за энэ ингээд яагаад ингэж дуугараад байгаа юм бэ? Ингээд чанга хаахаар ингээд дуугардаг шүү. Яа, аймар гоёст. Яа. Тэгээд захиалгаар авч болно, хөрвөлтөөр авч болно. Үнэ нь 55 мянган төгрөг юм билээ шүү. Яа. Одоо аймар гоё. Одоо бид чилтгийг харуулъя. Яа. Энийг яг доош оруулаад уучлаарай. За, уучлаарай. Тэнэс садал. За, энийг хүргэлтээр аваарай.